тэд бонд гарах гэж байгаа юм байна. Тэгэхээр нийслэгдэг бол их том Монгол улсын хуамын 60% нийслэлт байж байгаа. Монгол улсын дотоодын нэгдэлт хүний одоо 65-6% үйлдвэрлэдэг. Ийм том айл да. Тэгээ энэ хэмжээгээр нийсд маш их асуудал хөрөмтлөгдсөн баг. За энэ хөрөмтлөгсөн асуудлуудыг мөнгөөр л хийнэ. Аливаа хөгжил дэвшлиг бол одоо мөнгөөр хийнэ шүү дээ. Тэр байтугай төгс ардчлалыгч мөнгөөр үрдэнэ гэж одоо нэг хүний хэлцүүг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо Нямбаатар дараа бас ажил аваад нэлээд утчлаа. Хэдэн сар болчих жоо. 3 сар болж байгаа юм байна. Яг ажилтайгаа танилцаад боломжуудыг шинүүдээр харж байгаа баг. Ер нь бол нийслэл бол татвар хураагаад энэ их олон асуудлуудыг шийдч чадахгүй. Тэгэхээр орлого нэмэгдүүлэх ямар боломж харагдаж байна гэвч нэгдүгээр асуулт энэ байна. За дараа нь бол юу гэхээр энийг ягаад ингэж юм тэгэхээр бүх асуудлыг зээл авч гаднаас отноос зээл авч хийхгүй шүү дээ тийм ээ. Тийм учраас дотоод та. Нэгэн дотоодын нэмэлт хөтөлбөрийн 60-70% үйлдвэрлэж байгаа юм чинь тэр хэмжээний 70-ийн нисэх гонгоо шүү дээ тийм ээ. За энийг илрүүлэх чиглэл илүү орлого олох чиглэл тэр нэг урхаа муурхаа гэж яриад байсан юмуд шиг бид нар дэмжиж байгаа шүү дээ тийм ээ. Энийг тэр чи юу болж байгаа бас нэгдэх асуудал байгаа. Дараагийн асуудал бол яг үгүй гэхээр энэ Амбат дараа хариулах юм болов энэ улсын өргөд яваад байгаа. Одоо сүүлийн чинь төрийн өрг гэдэг болж байгаа шүү дээ тийм ээ. Төрийн өрийг нэмэхээр одоо дотоодын нийт бүтээгдэхүүний хэдөө болж байгаа вэ гэсэн нэгт хоёрт асуулт. За энэ бонд дэр ямар хэмжээний хичнээн төгрөгний хичнээн долларын бонд гарах гэж байна. Энэ тоо хэмжээ байна уу гэсэн. Гуравт асуулт. Дөрөвт асуулт бол юу гэхээр энэ авсан зээлийн ашиглалт нөгөө Чингис бонд чинь одоо гадныхын тэгсэн шүү дээ. Их хааныхаа нэрийг барьж агаад монголчууд 1.5 тэрбум долларын зэрэг авчлаа. Хийх ажил нь тун тодорхой усаа гэж гадных нь хэлсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ тэр сэлбдүүд дэвд үтс мутсын шиг ажил хэр зэрэг байгаа вэ? Энэ иргэч чинь газараа чөлөөж өгөх үгүй юу? Бэлтгэл нь хэр зэрэг байгаа вэ гэсэн. Ийм дөрөвт асуулт байна. Дараагийн асуудал бол яг өнөөдөр бол гадны юмнаас бонд одоо зээл авахт бол тийм их таатав ус байна. Хамгийн сүүлд авсан зээл бол 7.3% байгаа хаа тий. 8.8% хэдэрч авсан шүү дээ. Тэгэхээр энэ хүүгийн тооцоолмоцолыг та нар тооцож гэнэ үү? Хаан бонд гарах гэж бодож байгаа вэ? Энэ мөрөө ашиг гэдэг ямыг та нар юу гэж бодож байгаа вэ? Яаж тооцоолуудын юм бол байна вэ? Ийм асуултууд хариулт авъя. За, Хөшгөөгийн Нямбаатар 81 Нээс Улаанбаатарын засаг дарга. Аа, баярлалаа би. Батмур гүшүүний дөрөв асуултанд хариулъя. За, нэгдүгээрт орлого нэмэгдүүлэх чиглэлээр нийслэл дараах ажлуудыг хийж байна. Энэ үл өдөхөдрөнгийн тооллогыг шинчилж явуулах ажил нийслэлийн засаг даргын захирамжаар батлагдаад гарч байна. За, бид нар сая 12 сард батлагдсан хуулийг дагуулж үл өдөхөдрөнгийн үнэлгээний тухай хуульд өөрчлөлт оруулсан. Ихэнх үл хөдлөхөөр туучин 2000-ад оны үеийн өмч өвчлийн одоо тэр өртгөөрөө үн бичигдсэн түүнээс үл хөдлөхийн татвар төлөгддөг ийм байдалтай байгаа. Хоёрдугаар бид нар энэ үл хөдлөхийн бүсчил дээр бас нэг эргэж харъя гэдэг л ярьж байгаа. Гуравдугаарт энэ зайсан богдуулын ам болгонд бараг хаусны хорооллууд боссон. Тэгээ газрынхын зориулт нь болохоор айлч үйлчлийн отог нэртэй. За гисэн ирнэ газар дээрээ бол үнтэй тансаг хаусны хороолууд байгаа. Эдгээрийг бүгдийн үл хөдлөхийн тооллого бүртгэлд хамруулж тэдгээрээс үл хөдлөхийн татвар авахар төлүүлж байгаа. За ерөн зүгээр барууны улс орнуудыг судлаж үзэхэд үл хөдлөхийн үнэлгээг натриатын одоо тэр хийсэн тухайн жилийн хилцлүүдийн дунджаар арийн болгоноор нь үл хөдлөхийн үнэлгээнүүдийг гаргадаг ийм эрх зүйн орчин тогтцсон юм байна. За манад бол энэ бол одоо бас ийм жишг тогтоогүй ийм байгаа. Тийм учраас таны хэлж байгаачлан жил болгон 1000 орчим одоо үл хөдлөхийн төрөнгүүд улсын комисс ашиглалтанд орж байгаа. Ингээд үзэхээр бид нар бол таны хэлж байгаагаар дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 65 орчим хувийг үйлдвэрлэж байгаа Улаанбаатар хот цаашид татврын баац руудаа үл хөдлөхийн төрөнгийн татруудаа бүрэн хураавал бидэрт татврын бас боломжууд харагдаж байгаа. Бид нар нэг ойрын 4 жилээр нь бас
татрын одоо тийм тооцоолуудыг бас хийж үзэж байгаа. Ягаад гэхээр бид нар нөгөө метроны том төсөл хэрэгжүүлэхээр олон улсын нээлттэй тендер зарлаж байгаа учраас за үүн дээр бид нар бас Дэлхийн банк зэрэг байгууллагуудын өгж байгаа санхүүгийн үйл ажиллагаанд баримтлах тэр зөвлөмжүүдийг бас засаг даргаын зөвлөлийн хурал дээр шинчилж ярихаар бас төлөвлөж байгаа. Энэ зөвлөмжүүдийн дагуу санхүүгийн төлөвлөлтүүдийг цаашид бас хийж явъя. Тэгээ баад сууруудаа яаж нэмэгдүүлэх вэ гэдэг чиглэлээр ажиллаж. Нөгөө талаасаа бид нар зүгээр л татвар хураагаад авах гэхээс илүүтэй бас татврын баад суурийг бий болгоход хувийн сектортэй яаж хамтарч ажиллах вэ гэдэг. Өнөөдөр өглөө одоо Улаанбаатар дүүл ажиллагаа явуулж байгаа ресторанны зочдуудын одоо төлөөлөлтөд уулзлаа. Бид нар аялж үйлчлэгийг хүлээж авах нэмэгдүүлэхэд яаж хамтарч ажиллах вэ гэдэг чиглэлүүдээ гаргаж байна. За үрийн тухайд Ганбатар гэрн ер нь сая улсын төсөв батлагдахтаа 2024 оны улсын төсвөөр энэ жилийн одоо тавьж болох үрийн дээд хязгаарыг 3.5 их найд гэдэг ийм хэмжээгээр батлсан байгаа. За бид засаг дээр нөгөө хэрэгжүүлэх төслүүдийнхээ ирэмбэг ирэмэлж байгаа засгийн газар За гүцэг харуулчи Нямбатар зайд 81 А нэмээд хэлэхэд бид нар сая би танд товчхон л хэлсэн нөгөө сэлбдэд төвдөр 160 га газар инженерийн шугам сүлжээ дулаан цэвэр бохирын асуудал нь шийдэгчээд байгаа. Бүр холбоо тохиолдол нь шийдэгчээд байгаа. Зам дундах, хороолын дундах замын замнч баригдчихээд байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ айлуудтай нөгөө шинэ батлагдсан хуулийн дагуу хилцээрүүд хийх ажил хийж байгаа. Говьсайхан дарга ахалж байгаа. Тэндээ бид нар төвөө байгуулж байгаа хилцээр их. Тэгээд энэ цагаан сарын дараачаас эхлээд айл нэг үртэй хилцээрүүд хийгээд энэ 3 сар гэхэд дуусна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Энэ дээр баригдах орон сууцны хороолын төлөвлөлтийн ажлын зургийн тендер зарлагдсан шортлист үүсгэсэн явж байгаа. Эндээс одоо ингээд сонгон шалралт хийгдэнэ. За үүнтэй параллельны бид нар гадны зах зээл дээр энэ ногоон бондо гаргахаар төлөвлөж байгаа. Зүгээр товчхондоо бол одоогийн бидний бас ярьж байгаа гадны болон дотоодын зөвлөхүүдийн зөвлөж байгаагаар бол энэ Century 3-ын араас явбал зүгээр юм биш үү. Тэн дээр бас локал бондыг сонирхох тэр дундаа ногоон өнгөтэй бондыг сонирхох эрэлтүүд их байгаа гэж байгаа. Энэ хуультай дагуулж бид нар олон улсын санхүүгийнхээ зөвлөхийг авах бас эрхээ нээлгэж байгаа. Тэгээд зөвлөхөө албан ёсоор авсны дараа бид нар юугаа бондоо аль маркетээр гаргах вэ гэдгээ ярина. Зүгээр бидний одоогийн тооцоогоор нэг энэ жилдээ бидэрт нэг 700 орчим тэрбум одоо эрэлт үүсэх бах нөгөө барилгын сезонд ашиглагдах. За энэний дараа жил бол нэг тэр дайны эрэлтүүд үүсэх бах. Бид нар 120,000-аар барьж чадах юм бол дахиад 701 га газрыг л бүхэлдээ чөлөөлнө. 701 га гэдэг бол манай бараг багт их төрүүгийн дайтай хэмжээний ийм газрыг чөлөөлнө. Энийг зах зээлийн жамаар бид нар газрын дуудлага худалдаагаар эргүүлж борлуулж барилгын компаниудад борлуулад бондынхоо одоо эргэн төлөлтийг хийнэ гэдэг ийм тооцоолтой ажиллаж байгаа. Одоо ихний бидний хийх барилгажилт бол 160 гадар хийгдэн. 160 гадар одоо 2000 айл байгаа. А нам орон сууцны хороолын төлөвлөлтүүд хийгдэж байгаа. Энэ дээр 12000 айлын орон сууцны хороол барина. За түүнээс гадна энэ баг төрөө дотор байгаа ихтэй сургуулиуд, соёл урлагийн байгууллагуудыг бид нар бас давхар одоо энэ төврөөг дагуулж гарах улмаар энэ их баг төрөө доторх төвлөрлөө задлах зорилготой байгаа. За ингээд 12000 айлаа барьж чадах юм бол бид нар дахиад 50000 айлын орон сууцны хороол барих, ийм иж үр хороол барих 700 га газрыг чөлөөлөх ийм л одоо төлөвлөлттэй явж байгаа. Хоёр дахь юм нь бол зах зээлийнхээ зам руугаа шилжиж барилгын компаниудад өгөхөр байгаа. Одоо ингэж төлөвлөлт хийхгүй болохоор барилгын компаниудад гэр хороолыг орон сууцчул гэж өгөхөр 2-3 айлын газар чөлөөлөөд дээр нь 2-9 давхар ямар нэгэн нийгмийн дэд бүтцгүй ийм л төлөвлөлт болчиход байна. Тэгэхээр бид нар бол одоогийн ажлын даалгавар дээр өгж байгаа тухайн хороолд амьдарч байгаа хүн 15 минутанд эрүүл мэнд, боловсрол, соёл урлаг, ажлын байр гэдэг бүх хэрэгцээгээ хангахал ийм төлөвлөлтийг сэлбэд дэд төвдөр жишгэлж хийяал гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Зүгээр таны ярьж байгаагаар нэмээд хэлэхдээ хотод тулгумцсан маш их асуудал байна. Одоо газар доорх шугам сүлжээ 40 жил солигдоогүй маш олон одоо тэр бумын эрэлт байна. Одоо дулааны 10 орчим юм жижиг станцуудыг барих шаардлагууд байна. Одоо энэ хүннүү хороолол энэ River Garden-ы зүүн талд ийм оргил ачааллын үед дулааныг дэмжиж өгөх газрын станцуудыг хэд хэдийг байгуулах шаардлагууд байна. Яармаг зайсан дулааны станцууд байгуулах шаардлагууд байна. Динжи мянга дам дөржөө гэдэг ингээд дулааны станцууд барих
олон ийм эрэлт шаардлагууд байна. Зөвхөн бид нар эхний ээлж чинь энэ төлөвлөлтийн дагуу энэ бондын мөнгөөрөө зөвхөн сэлбэддүү гэдэг 12 мянган айлын орон сууцны хороол барьж ийм энэ хавруугаа одоо фокуслж байгаа гэдэг бас танд хэлээ. За жигждийн Ганбат 83 Мижид оржийн санжаад орж овч санжаад орж за 85 За сангийн яамны хилцэн дээр туулга гишүүний асуулт хариулъя. За улсын секторийн өрийн хувьд Батамур гишүүний Монгол улс 34.6 их найд төргийн үртэй байгаа. За энэ дотоодын нийт бүтээгдэхүнд эзлэх хувьар өнөөгийн үнсээр тооцох юм бол 55.5% байгаа. За үүн дотроо засгийн газрын өр нь номинал үлдэгдлэр 27 их найд төрг байгаа. За энэ өнөөгийн үнсээр тооцох юм бол 43.3% тэнцүү байгаа. Ийм байдалтай байгаа. За зээлийн хүүгийн хувьд ерөнхийдөө нийслэлийн үнцаасан дээр засгийн газрын баталгаа гаргаж байгаа нэг том одоо шалтгааны нэг нь бол сүүлийн 3 жилийн хугацаанд засгийн газар өрийн дахин санхүүжилтийг харьцангуй маш амжилттай олуулсан зах зээл дээр хийсэн. Сүүлд гаргасан Century 3 төслийн хүрээнд бол бид нэр 787% хүүтэй гарсан. За энэ нь одоо Америкийн нэгдсэн бодлогын үйл ерөнхийд 5.5%. Тэгэхээр яг хүүгийн бодит зардал бол 2.3%. Ер нь бол маш амжилттай төсөл болсон. За энэний дараа ингээд нийслэлийн бонд гарах юм бол тэр хэмжээгээр засгийн газрын баталгаатай учраас нийслэлийн гаргасан бонд маань тэр хэмжээгээр зардал нь буурна гэсэн ийм үндслээр ерөнхийдөө нийслэлийн бондэр засгийн газрын баталгаа гарч байгаа. А яг тухайн үедээ засгийн газрын одоо нийслэлээс гаргасан бонд нь market rate хэдтэй байна? Тэрнээс яг хамаарч хүүн тогтох баха. За Чимдэн Хүрл Батар Улсын хурлын гишүүн шадар сайд асуулсан. За би асуулт асуухгүй зүгээр